Now we are live. За сайн байцгаана уу, энэ орой мэндийг хүргэе. За бид бизнесийнхэнд ГАРЦ БИЙ гэдэг энэ хөтөлбөрийг Сингапурын Depot компани IWC Монгол дахь салбарын за мөн GCI Монголын их тимтэй хамтарч энэ сургалтыг зохион байгуулахаар болсон байгаа. Тэгээ энэ сургалтын одоо гол зорилго нь бол бид нар яг ийм хэцүү цагт бол бизнесийнхэн одоо ямар шийдэл байж болох вэ? Бүтээлчээр яаж хандаж болох вэ? Бизнес авраа өөрчлөхийн тулд юунд одоо анхаарах ёстой? Одоо 21 он гарахтай холбогдуулаад бид нэр төлөвлөгөөгөө хэрхэн хийх талаар бас яг энэ талаар одоо мэргэжсэн экспертүүдийг цуглуулсан бизнесийнхэнд ГАРЦ БИЙ гэдэг энэ сургалтыг хийхэд бэлэн болсон байгаа. За энэ сургалт маань одоо маргааш 19 цагаас эхэлнэ. Энэ сургалт маань 6 одоо экспертүүд өөр өөрснийхөө ноу хау хуваалцахаас гадна мөн бас өөр төрлийн экспертүүд бол бас ярилцлага хэлбэрээр энэ хөтөлбөрт оролцох юм байна. Тэгэхээр 6 хүн бол хичээл заах байгаа хүний нэг нь бол Том Хамп байгаа. За Том Хамп бол манай Ганабел институттэй 2012 оноос хойш хамтран ажилласан. За бид Мичиганд одоо намайг сурж байхад бол Том Хамптай анх танилцаад түүнээс хойш бид нар бол бизнесийн одоо түншийн харилцаатай 8 жилийн хугацаанд хамтран ажиллаж байна. Тэгээ манай Том Хамп бол АдвиКөүч компани одоо Захирал бизнесийн коуч бас 35 жилийн турш бас борлуулалтын салбарт ажиллаж ирсэн мундаг түүхтэй хүн байгаа. За тэгээд Том Хампын хувьд бол манай сурагч багш бэлтгэх сургалт болон одоо шилдэг борлуулагч бэлтгэх сургалт, коуч бэлтгэх сургалтуудад хамтран ажиллахаас гадна бизнесийнхэнд ГАРЦ БИЙ гэдэг энэ сургалтыг одоо хийхэд бол хамтран ажиллаж байгаа. За ингээд Томтойгоо ярилцлага өрнүүлье. Тэгээ Том маань яг энэ хөтөлбөрт ямар хичээл заах талаар бид хоёр одоо ярилцах болно. Welcome Tom. Thank you for accepting our offer to teach about your strategic planning for this program. Ghana, thank you so much. It's my pleasure to do this. Again, I think business like this, strategic planning and that type of thing is universal. It's can be done around the world. So thank you for the opportunity. So my first question is, why did you join to this program, especially based on our offer, right? Yeah, so I joined Ghana. I think we've forged a great relationship since 2012. And in my heart, I think there's a lot of goodwill that I can help out with. And I think as business owners, we're leaders in the community. So any way that I can help augment or assist with other people's businesses, that's what I want to do. За 2012 оноос хойш зөвхөн одоо яг энэ бизнесийн салбарт коучер ажиллаж байхдаа олон зуун одоо бизнес эрхлэгчдэд бол тусалж коучлах болон бас бизнес стратегийн тодорхойлоход тусалж байсан. Тэгээ Ганабел институттэй бол 12 оноос хойш хамтран ажиллаж байгаа. Тэгээд ер нь бол бизнесүүдэд тулгараад байгаа асуудлыг шийдэж өгөх нь бол миний зорилго байдаг. Yes. Tom, that's the second question is that what you going to teach for this training program, and what is your expertise? It would be interesting for you to talk more about your expertise first, then about the strategy, why the strategy is important. Sure. So my expertise is that, 30 years in business, in different types of business, both in sales as well as a sales leader, and helping businesses out in some of my responsibilities. When I became a coach, I wanted to augment those skills as far as helping people and helping business owners understand more about their business. So these skills have branched out into being able to help people strategically plan out their next year, even 3 to 5 years out, but specifically the next year and the next 90 days. It's proven that people that have a plan are more successful than those that don't have a plan. So that's initially some of the skills that I bring to the table. За тэгэхээр миний хувьд бол 30 гаруй жил борлуулалтын салбарт ажиллаж байсан, борлуулалтын албаны дарга салбарын захирлаар ажиллаж байсан. Түүнээс хойш түүний дараагаар бол одоо яг бизнес коучер ажиллаад 10 гаруй жил болж байна. За энэ хугацаанд бол бизнесүүдэд бол яг стратеги төлөвлөлтийг бол
төлөвлөлтөөр мэрэгшин ажиллаж стратеги төлөвлөлтийг нь гаргаж өгөхөд бол тусалж байсан. За тэгэхээр яг бизнес коуч хүний хувьд бол энэ төлөвлөлт ямар чухал вэ гэдгийг нэгдүгээр ойлгуулах нь чухал байдгаас гадна бизнес төлөвлөлтийг хийснээрээ зүгээр бодож санаж байгаагаас илүү их одоо амжилт гаргадаг. Тэгэхээр энд бол алтан дүрэн байдаг. Та маш сайн төлөвлөлт төлснийхаа дараа хий гэдэг. Яг энэ зарчмаар одоо ажилладаг учраас одоо стратеги төлөвлөлт альж байгуулагдах хэрэгтэй байдаг. Yes. So with the plan, there's so many different ways to do it. Every company, every business is different. Every individual that runs a company is different. So that's just a small part of it. The biggest part of it is that once you have the plan done, that you actually execute it, that you actually go through and follow the plan. And so that's a big part of what we teach as well, is that who's going to help you, who's going to hold you accountable to do the things that you say you're going to do on the plan. За тэгээд стратеги төлөвлөгөөгөө ингээд гаргачаар ер нь бол бүх юм маш тодорхой харагддаг. Тэгээд дээрээс нь яаж хэрэгжүүлэх вэ гэдгийг дараагийнхаа одоо шат руу орох шаардлагатай болдог. Тэгээд нөгөө төлөвлөгөө тодорхой яаж хэрэгжүүлэх үү, хэн хэрэгжүүлэх үгээ тодорхой болоод ирэнгүүт нөгөө бүх эрч хүчээ, бүх одоо ур чадвараа одоо төлөвлөгөөгөө ажилтаа хэрэгжүүлэхэд бол чиглүүлээд ирдэг. Тэгэхээр газрын зургийн тодорхой болоод ирэхээр яаж хэрэгжүүлэх нь бол бас зэрэгээ дагаа тодорхойлдог. And so one of the things that happens when you start to execute the plan is that as a business owner, we know you're very busy, that you're trying to do a lot of stuff, wear many hats. But one of the things that starts to help is that it starts to get you more organized. It starts to help you get more efficient. And you start to do things that CEOs and owners of companies do, as opposed to just running around doing everything. So again, it helps the whole business. Everybody in the business, if you have more than one employee, starts to understand what duties and responsibilities that they have, and things start to run together very organized. За тэгэхээр нөгөө бизнес төлөвлөлтөнд маш тодорхой болоод ирэхээр зохион байгуулалтанд орохоос гадна нөгөө үр дүнтэй одоо тийм ээ бизнес нь үр дүнтэй болж эхэлдэг. Тэгээ тэрнээс гадна яг жижиг дунд бизнесийн компани захирлуудын хувьд бол яг энэ төлөвлөлтөнд тодорхой биш болсноос одоо болоод бол бүх юмыг өөрөө хийж тийм ээ их стресстэй юм стресстэй энэ үр дагавар гардаг. Тийм учраас бизнес төлөвлөлтийг баг хамт олноороо хийгээд хэний юу хийх нь тодорхой болоод тэгэхээр маш их үр дүн гардаг. Yes. Yeah, another thing with it, again, talking about execution, is that the tendency is to complete the plan and then we're done, right? But the way we teach it is it's the one-page strategic plan. We want you to put it out somewhere so that you and all employees can see it, or maybe even show it in your meetings at the beginning or at the end, or have a deliberate time to go through it so that, again, everybody knows what's coming up and that type of thing. За тэгээд би яг хичээлээр юу заах вэ гэхээр нэг хуудас стратеги төлөвлөлт гэдэг энэ аргыг заа. Тэгэхээр яг нэг хуудсан дээр нэг том хатгаа дээр одоо байгууллагын стратеги төлөвлөлтийг маш одоо товч тодорхойгоор ингээ харуулж урддаг ийм одоо зурагт хуудас байдаг. Тэгээд тэрэн дээр ингээд тавиад бүгд ингээ нэг хатгаа дээр ингээ байрлуулад ирэхээр бүх ажилтнууд нь бид нар ямар төлөвлөгөөтэй ажиллах вүлээ, ямар уйлдралд юу хийх вүлээ, энэ одоо ажил маань хизээ дуусах вүлээ гэдэг бүх юм тодорхой байдаг болохоор хүмүүсийн одоо ажилтан хоорондоо уялдаа холбоо бол маш сайн хангагдана. Yes. Yeah, so again, part of my responsibility as a business coach is once we get that plan done, and then I would come back on an ongoing basis and make sure that every time I come visit at the end of the meeting, that you would say, Tom, these are the things I'm going to get done for my company until the next time we meet. If that's not a case, if you don't hire a coach, still get the strategic plan done, but make sure somebody else is holding you accountable, whether it's internally with your company, or if you have people outside your company saying, okay, you're going to commit to these 5 things over the next 2 weeks, and make sure that you get those done. And it's not just your day-to-day things. It's things like putting together a position description, or you're going to do these many calls, those types of things. So it's not just the day-to-day paperwork and that type of thing. It's really honest to goodness things that are going to help your business grow. За тэгэхээр энэ нөгөө төлөвлөлт нэг хуудас төлөвлөлт бол бас нэг том давуу тал нь юу вэ гэх яг алтан гац шиг газрын зураг шиг бүх юм маш их тодорхой болдог. За тэгээ дээрэс нь яг ингээд бизнес төлөвлөлтийг хийгээд ингээд орхичих биш. Ер нь цаашдаа бол нэг юм коучтэй байх юм бол коучтэй үзүүлээд бид нэр одоо
гол энэ 5 ажлуудаа хийхэр болж байна. Энэ 5 ажлуудаа ингэж задлж харууллаа гэдэг ийм байдлаар бол ажилдаг. Хэрвээ та нар одоо коуч байхгүй бол яг энэ нэг хуудас стратеги төлөвлөлтөө хийгээд баг хамт олноороо ярилцаад тэгээд нөгөө энэ газрын зураг батлаад явах юм бол энэ бүх хүмүүсийн ажил бол их тодорхой болдог. За энэ одоо нэг хуудас стратеги төлөвлөлтөнд бол нэг өдөр тутмын ажил орохгүй. Ер нь том зургаар нь хийх ажлаа одоо гаргаж ирдэг учраас энэ одоо төлөвлөгөөний дараагаар өдөр тутамдаа, сар тутамдаа хийх ажлууд нь тодорхой болно. Yes. If you compare business owners that do a strategic plan or some type of planning with those that do not, depending on the study you look at, those that do a planning session, do consistent strategic planning, are significantly more successful, anywhere from 18 to 36% based on the company. So it's not like we're telling you to do this because it's the next step on something. It really does have an impact on your business. За тэгээд төлөвлөлт маш тодорхой болоод ирэхээр танаа одоо байгууллагын үйл ажиллагаанд бол шууд үр дүнгээ өгдөг ийм давуу талтай байгаа. So Tom, I have another questions. So during your session, will you able to send the Excel file, and how would you cooperate with the participants? Yeah, so what we would do is really we would go through the actual file, the document itself, just to kind of explain the different areas. The document itself does have some instructions on it, but sometimes it might not be super clear. But again, going through the document in the different areas to give everyone an idea on what needs to be on the list. And sometimes you get into some very difficult conversations about your business, about what your strengths, weaknesses are, what you want to put in place. What you want to put in place in the business and that type of thing. But it's a perfect time if you want to make changes as well to put those into your strategic plan for others in your business to follow you. Okay, we will also make a translation in Mongolian before your class started. Yes. Бид нар сая Том Хампын дээр нэг хуудас стратеги төлөвлөгөөний хуудас бол маш алдартай хуудас байдаг. Тэгэхээр энэ нэг төлөвлөгөөний хуудсыг одоо энэ сургалтанд сурч байгаа бүх хүмүүст одоо файлаар явуулна. Тэгээ бид нар бол энийг монгол хэл рүү орчуулсан байна. Тэгэхээр энэ нэг хуудас одоо стратеги төлөвлөгөөнийг яаж хийх юм гэдэг нарийн зааврыг бол та бүхэнд одоо өгөх байгаа энэ хичээлийн үеэр. Тэгэд энэ хичээлийн одоо яг зааврын дагуу та бүхэн одоо ингээд олон жил хийж амжаагүй юм уу эсвэл одоо сайжруулах шинжлэх шаардлагатай яг энэ одоо боломж болцоо бол яг стратеги төлөвлөлтийн хичээл дээр бол олох юм баамаа. Тэгэхээр та бүхэн энэ хичээлийн үр дүнд бол нэг хатгаа дээр бүх одоо төлөвлөлт болон 2021 оныхаа төлөвлөгөө за цаашид хийж хэрэгжүүлэх гол одоо ажлууд нь бол тодорхой гараад ирдэг ийм ач холбогдолтой юм байгаамаа. So I know that there's a lot of business owners out there that are very hard workers, right? But the thing is, are we working on the right things? And we want to make sure that we're working on the right things. And you think about it, how many times as a business owner have you had a chance just to sit back and for a number of hours think about your business strategically? And so that's why it's extremely important is that this every quarter, every 3 months will allow you to sit back and go, okay, what specific things do we have to concentrate on for this business to move forward? And especially crucial during this time of COVID, during this time of when you have these types of issues, is to really map out your plan over the next year, over the next 3 months, and see what things that you have to change in order to be successful. За тэгэхээр энэ нэг ус төлөвлөлтийг хийгээд дуусахаар юу маш тодорхой болох вэ гэхээр зарим одоо бизнес эрхлэгчид бол одоо эсвэл удирдах түвшний хүмүүс бол маш их одоо шаргуу дайчин ажилдаг, их хөдөлмөрч ажилдаг. Эсвэл хийх ёстой гэл хамаг юм хийгээд идэг. Гэтэл яг стратеги төлөвлөгөө гаргаад ирэхээр юу хийхгүй вэ, юу хийх вэ гэдгээ маш тодорхой болгоод ирдэг. Тэнгүүд нөгөө жанжин шуум нь гараад ирэхээр энэ нь эргээд их үр дүнтэй болно. Тэгээд энэ стратеги төлөвлөгөөгөө хийгээд орхих биш бас улирал болгоно. Бид нар энэ стратеги төлөвлөгөөнийхөө дагуу явж гин үү, жанжин шуумаа баримталж ажиллаж гин үү гэдгээ бол байнга үзэж шалгах хэрэгтэй. Тэгээ бас энэ ковидын нөхцөл байдалтай бид нар бол А, Б төлөвлөгөө гаргаж, стационар төлөвлөгөө гаргадаг ийм бос дадлыг эзэмших юм аа. Yes. My next question is, what would be the result after the participants attend your class? What Yeah. So are you expecting? Yes. So a couple of things. One, it really
the results is that really you start to understand better about some of the things in your business. You start to lay everything out on the table, and you really get some increased improvement in the results, but also increased improvement on how you manage your own business. So two things. One, the results are better. Again, not initially, because it takes a little bit of time, 2-3 months for it to start happening, as long as you're following your strategic plan. And then also you get to be a better owner and somebody that's more organized and somebody that's more efficient. So two things are happening at the same time, as long as you're following the plan. And again, having somebody hold you accountable. За тэгээ би бас нэг асуулт асуулаа. Яг энэ сургалтанд суусан хүмүүс ямар үр дүн гарах юм бэ? Ямар үр өгөөж одоо байх вэ гэж асуусан. Тэгэнгүүт нь манай Том Хампын юу ч хариулсан бэ гэхээр энэ сургалтанд суугаад ирэнгүүт та нар нөгөө толгойн өвчин болоод байгаа. Ер нь хаашаа чиглээд байгаа. Ер нь бидний жанжин шуум юу вэ гэдгийг одоо санаа зовлгүйгээр тэргээ хийж гарахаас гадна за хоёр одоо үр дүн гарна. Нэгдүгээр үр дүн юу вэ гэхээр шууд одоо нөө маргаашийн шууд одоо үр дүн одоо өгөхгүй нь бол мэдээж харагдах нь шууд харагдах нь бол мэдээж харагдахгүй нь мэдээж харин 2-3 сарын дараа яг төлөвлөгөө хийчээ төлөвлөгөөнийхөө дагуу хийгээд ирэхээр бид нар ч өстө нэрэ жанжин шуумаад агаад сайн явж байгаа юм биш та одоо үр дүн гарч ийн шүү гэдгийг олж хардаг. Тэгэхээр бол үр дүн бол одоо 2-3 дахь сараас бол гарч эхэлнэ. Хоёр дахь нь бол юу вэ гэхээр үр дүнгээс гадна үр ашиг буюу одоо нөгөө та нарын нарийн төлөвлөгөө хийсний үр дүнд бол нөгөө үр ашигтай байдал нь бол илэрч гарч ирдэг тийм ээ. Танай байгууллагын борлуулалтын орлого нэмэгдэж болно. Танай байгууллагын зохион байгуулалт илүү сайжирч болно. Ингээд ирэнгүүт бид нар урд нь ерөөсөө стратеги төлөвлөгөөгөө нэг хідэн хуудас ийм зузаан хуудсан дээр ингээд хийгээд яваад идэг гэсэн бол одоо ингээд нэг хавтгаа дээр бүх юм тодорхой болоод ирэхээр хий юу хийх үү, ямар баримжаатай ажиллах уу, удирдал болгоо юу хийх үү гэдэг бүх юм тодорхой болоод ирэхээр үр дүнтэй юм биш үү гэдэг ийм хоёр одоо том үр дүн энэ сургалтын сууснаар олж авнаа. Yes, Tom? Yeah, so those are two of the biggest results that we'll have from the plan going through the training that we'll have on the 25th. Yes. За тэгэхээр 12 сарын одоо маргаашнаас эхлээд манай энэ бизнесийнхэнд ГАРЦ БИЙ гэдэг сургалт болно. Тэгэхээр энэ сургалт бол онлайн одоо хэлбэрээр явагдана. Тэгэхээр манай Том Хампын сургалт бол хамгийн одоо төгсгөлдөнд буюу 12 сарын 25-нд болгохын төлөвтэй байгаа. Тэгэхээр 1 дахь, 3 дахь, 5 дахь өдрүүдийн хичээлүүд нь одоо зоогдсон байгаа. Тэгэхээр хамгийн төгсгөлд нь одоо энэ хичээлийг орохоос өмнө бид нар нэг хуудас стратеги төлөвлөгөөг сургалтанд оролцож байгаа бүх хүмүүстээ файлаар өгөөд тэгээд та бүхэн урьдчилж хийх гэж оролдоод яг хичээл дээр асуух зүйлээ асуугаад ингэ явнаа гэсэн үг шүү. Okay, thank you, Tom. Yes. What would be the last word, last message for the potential participants who might be interested to attend this online training program? Good question. So really, it's about making sure that you're deliberate, making sure that you're planning your work. Okay, we always talk about planning our work and then working the plan. Most business owners, people in business, show up and then they're very busy. They're very hardworking but very busy. This gives, if you attend the training, this will give you some insight on how to become more efficient, be better at your job, be a better owner, but move your business forward despite what's happening in the world and what's happening outside. Because as business owners, we need to be leaders. So again, puts the plan in place, and then you're able to work it a whole lot better than just showing up and trying to figure things out on the fly. За тэгэхээр одоо ер нь бизнес эрхлэгчид, удирдах түвшний хүмүүс бол маш завгүй байдгаас болоод стратеги төлөвлөгөө гаргах, наривчлан тэрэн дээр дүн шинжилгээ хийх завгүй л яваад байдаг. Тэгэхээр энэ цаг хугацаа бол одоо стратеги төлөвлөгөө шинжилгээ хийх байхгүй хүмүүс бол одоо шинээр хийх ийм одоо сайхан боломж гарч ирж байна. За тэгээд энэ ажлаа төлөвлөх нь маш чухал, төлөвлөснөө хэрэгжүүлэх нь бүр чухал. Тийм учраас өөрсөндөө цаг зав гаргаад энэ сургалтанд суугаад ирэхээр таны бүх ажлууд чи их тодорхой болох ийм давуу талтай байгаа шүү. Thank you very much, Tom, for sharing your thoughts and insights and talking about what you're going to teach at the training program. You're welcome. Томдо маш их баярлалаа. Тэгээ Том Хамптай дахиж хэлэхэд АдвиКөүч, Америк нэгдсэн улсын АдвиКөүч компани одоо Захирал мөн бизнесийн зөвлөх бас олон жил одоо тренинг буюу сургач гişээр ажиллаж исэн туршлагатай хүн байгаа. Тэгээ Том Хамп бол манай одоо бизнесийнхэнд ГАРЦ БИЙ гэдэг энэ одоо сургалтанд бол
Монголын бизнес эрхлэгчдийг чадваржуулахад тэдэнд стратеги төлөвлөгөөийг гаргаж өгөхөнд туслах зорилгоор энэ одоо сургалтын хөтөлбөрийн нэг багш болж ингээ орж байгаамаа. За тэгээд энэ сургалт бол Сингапурын Depot гэдэг их хөрөнгө оруулалтын компанитай хамтарч хийхээс гадна энэ сургалтыг бас IWC-ийн Монгол дахь салбарын одоо холбоо мөн GCI Монгол Актимийнхэн бас дэмжигч одоо байгууллагаар ажиллаж байгаа. Тэгэхээр та бүхэн одоо манай Ганабел институтийн одоо харилцагч саяны нэр дурдсан хоёр байгууллагын одоо гишүүн байх юм бол манай Ганабел институтийн одоо хүндлтийг аваарай. За энэ сургалтын одоо мэдээллийг Ганабел сегмент дээр байгаа Ганабел Facebook-ийн Ганабел сегмент гэдэг энэ мэдээлэлээс та аваарай. Тэгээд энэ бүх одоо 6 сургалтын мэдээлэл хэн ямар хичээл заах байгаа, ямар учраас энэ хичээлийг орох байгаа бүх мэдээлэл байгаа учраас та одоо амжиж бүртгүүлээрэй. Та маргааш 19 цагаас одоо үндсэн хичээл эхлэх болно. За ингээд энэ оройг сайхан өнгөрүүлээрэй. Маш их баярлалаа. Thank you Tom for sharing your information. You're welcome. Thank you. Yes. Bye. Bye-bye.